Утсан төчлөгээ дэлхийн монголчууд онлайн радио хүлэн авсан сонсож байгаа. Ирэхэн сонсогч та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. За, манай радиогоор дамжуулаад хайрц залуу банзрагчтай зориулаад найз сүгээс нь мэдчилгээ хэлгэсэн байгаа маа. Зөвхөн дөр банзрагчийн маань дөрөс өдөр болж байгаа юм байна. Тэр энэхүү сайхан өдөр баяр дээр нь баяр нэмж энэхүү мэдчилгээ хэлгэсэн байна. За, ингээд хамт та банзрагчийнхаа утсараа холбогдъё. Самано банзрагчтай ярэ? А? Банзрагчтай ярэ? Банзрагч байгаа болоо? Баро. Таан самано банзрагч мөн үү? Баро. Таан самано банзрагчтай ярэ? Ави ван. За, өрөөнд хөргий, өрөөг сайхан өнгөрүүлж гинөө та. За, бид нийслэл Улаанбаатар хотоос Уцтай мэд төвчлөгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны найз бүсгүйгээс танд мэдчилгээ илгээсэн байгаамаа. За. За, тэгээд хайртаас нэлгээс мэдчилгээг таньдаа дамжуулж өгье. Хороод мэдлсэн хосхой сайх өдрийн нөхө баярын мэндэ гэж хамдаа хүндэтгэн хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаараа зүрхийг минь дүүргэж, хан хорвогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг, чамдаа зориулж, хэдэн үг холбоод шүлэг болгон бичиг гэхээр чамааг нь магтах өгс, дэнтүү цоодод болохгүй юм аа. Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж, бүүдгэр байсан нар мишээж, гундаж утсан цэцгөөд өндөж, гэрэл гээтэй хамт чи юм миний амьдралд орж ирсэн бэлээ. Амьдрал юм нь төшлөлгөр болсон чамдаа хязгааргүй хайртай шүү. Харига уурлуулж гомдоож байсан болоочлаарэ. Чамдаа төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. За, камертаа хамтлахын дуулсан чиний төрсө өдөр хэмээг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь хайртаас мань асуугаад дуртай нэг дууг нь явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа, найз сүхийнх нь танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За, тэгвэл. За. Өнөөдөр чиний хорвоод минь дисэн өдөр Үлгэрийн цэнхэр орч дүнд ирсэн минь өдөр Найз бай, амрагч бай, бид бүгдээр адилхан Бид нэг нь үй төрч нүр тулан үлчээ Өнөөдөр чиний ертөнцөд минь дисэн өдөр Үрийн шарх наран чамайг өгцэн өдөр Өнөөдөр нэг шинийг хүслэх гэж гүдэв. Сарын, рэнгодор,
Бүтэн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлт өвлж, болгоноо гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилтроо тэмүүлж яваарай. Ямар ч цаг үед би чиний хард байж, ар талыг нь батарах болно. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Хайртай төрсөдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. За, хайрт бүсгүйгээс нь хайрт залуу банзарчтай хэлгээс юм төвчлэгийг дөнгөж цаг үргэлээ. Иргэд банзарчтайгаа холбогдъё байна уу? Аа байна. За, хайртай хэлгээс юм төвчлэгээ таалагдсан болов уу танд? Аа таалагдлаа. За, энэ оронд та сонсохтойгоо бодож амжилтсан болов? Яасан болов гэнэ? Сонсохтойгоо бодож амжилтсан болов? Таны дуртай нэг дуу явуулж өгөөрэй гэсэн байгаа. Баатар бүртөөч ингээд. За, дуучин даваа далагийн дууссан. Яаж гэнэ? За, дуучин даваа далагийн дууссан бүртөөч гэдэг дуу юу тийм ээ? За, хоёлаа. Дуугаа сонсоод иргэд толбогдъё. Утсаа бидгээ залгаарай. За, за. За. Зургаан сарын зам хөө Далайд билуурна Зурвус бодолын үзүүрээс Цэцэг шиг чи миний мишээ Арван найман насанда Хяд өчөгч биш дээ Алдраж ахан бүртөөч нь Алин хондоо мэж биштээ Даган танхил насны мэн Далай хайр давуан гална Дандаа санмах сэтиг элдмэн Дарухан чимэн Хөрхөн царайч Бодлоос хизээж холдоогүй Их шиглэж дуусан сэтгэлийг Инхи чимэн сонсоораа Арван найман насанда Хяд өчөгч биш дээ Алдраж Айлын холлоо гэж биштээ Арван найман насанда Хяд өчөгч биштээ Алдраж ахан бүртөөч нь Айлын холлоо гэж биштээ Айлын холлоо гэж биштээ За бид нэг цай хайрт усгүйгээс нь хайрт залуу банзагчтай хэлгээс өмтчлэгийг хөрвж дууслаа. Иргэд банзагчтайгаа холбогдъё байна уу? Баана. За яг өнөөхөн өчүүд хайрт усгүй маань хоёуланг нь сонсоод цоож байгаа. Танд хандаж хэлэх үг байгаа болов уу? Баярлалаа. Оос мэдчлэгэн ачаал гэлээ. Хайрт шүү. Тэгээ утдахгүй очно. За тэгэлгүй яг хоёр хүмүүсчлэгэ банзагчд маань бас гинти мэлэг болсон баха. Хоёрынхаа амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ юм. Амьдрал наад шаргалаар дуран ажил үйлс нь өргөл бүтэмжтэй байхыг хүсэн гөрөө. Ориг сайхан хүмүүлэрээ бидэнтэй холбогдсон баярлаа. Баяртай. За баярлалаа. Танаас хамт татсан. Баярлалаа. За баярлалаа.